Та бүхэн Японы алдарт бурбон шоколадыг мэдэх ба. Тэгвэл бурбон брендийн жигнэмүүд манад аль хэдийн ороод ирчихсэн доталын дэлгүүрт зарагдаад эхэлсэн байлээ. Амт чанарын хувьд үнэхээр тасарсан хизээч мартагдгааргүй нэг тийм дурсах сэтрээ сэтгэл дүлцсэн. За за ямар ч байсан хой жигнэмэг ороод ирсэн байлээ. Манайх нэг амтлаад үзээрэй. Япон жигнэмэг бамбруштэ бурбон. Зэг. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Саяхан өвдөд бүр өвдөд болохгүй болохоор нь хуучны кинонуудыг сэргэж үзлээ. Үзээлвэлээ. Гүүлгээл үзлээ. Тэгсэн харин ким дууханах гараад ирлээ. Жинхэнэ бацаан байсан үед дурсаж нилээд суул. Гой гой хэсгүүдийг нь үзэж давхар хутагтай хэсгийг марчжуу гэсэн мартаагүй. За тэгэд гинэд бодлоо. Ким дуухан шиг кино юу байдаг нилээ гэж. Цаг цав гаргаж байгаа юм чинь чанартайхан кино үзчихмээр байсан учраас ач холбогдол өгөлгүйгээр нилээд хэд хоног толгоод хаяа хаяахан бодож байна. Тэгсэн харин нэг хүн ахаа бодит явдлаас сэдвүүлсэн слово бацаанаа үзснүүл гэж байна. Үгүй л гэл. Тэгсэн ер нь л гой сериал болсон байналаа шүү. Оросод оны өмнө шуугуулад авсан сериал штэ гэж байна. Тэгээд үзлээ харлаа жаахан бодлоо. Тэгээд чанартай сайхан бүтээлийг та бүхэндээ ярьж өгөхөр шийдлээ. Ингээ шүү. Кинонд орцгоо. Бидэнд 1989 оны Татарстан улсын нийслэл Казан хотыг харуулдаг. Нэгэн хүү өөрийн зурсан төгөлдөр хуурн дээр хөгжмийн хичээлээ давтан суув. Түүнийг Андрей гэж дуудана. Манай хүн онц сурлагтан бөгөөд ээж дүү хоёртойгоо амьдэрдэг. Тэр сургууль явах замдаа гурван хүүхэдтэй зодтолтож байгаа нэгэн хүү хараад аль болох холоор тойрч гарна. Автобусны буудал дээр нөгөө хүү Андрейтэй цуг автобусан суув. Нөгөө бацаан Андрей болон түүний нэг ангийн хүү Скандир хоёр байгаа мөнгө бүгдийг нь өг гөлгнүүдэй гэж хэлдэг. Бүдүүнээ байгаа 30 копейка бүгдийг нь өгдөгч Андрей түүнд үгүй гэж хариулснаар ухаан алдтлаа зохиулна. Сургуулийн ойл нөгөө бүдүүнээ манай ах өөрийн гэсэн бүлэглэлтэй. Сайнны мөг гөлхийг ахтаа би хэлнэ. Наадхи чинь жинхэнэ гөлөг болох юм штэ гэж нилээд хорсонгүй ярин зогсон. Андрей бүдүүнээ дээрэмдүүлсэн 30 копейкных нь 20-ыг нь өөрөөсөө өгдөг. Хичээл эрхлэгч манай онц сурлагтан хүүг дуудаж уулзаад чи сургуулгаараа хоцроод байгаа нэг жалд туслаач хэмээн гуйдаг. Гэтэл өнөөх нь нөгөө автобусанд манай хүнийг дээрэмддэг хулиган байж таар. Энэ хүү Марат гэн харин энэ охин бол түүний найз охин Айгул. Марат универсам гэх бүлэглэлд харьяалагддаг бөгөөд энэ нь ерөнхийдөө манай 80-90-ийн оныхан шиг 13-ийн хороолынхан модны 2-ийн гих мэтчлэн хуваагчсан ахトゥ атманаар ялгарчсан бүхий л бол үтэхгүй зүйлсийг хийдэг залуусыг нэгдэл. Ингээ манай хоёр маратын герт очно. Тэднийх ядуу биш боловч тийм ч баян биш. Гэхдээ л Андрейг бодвол дэжгүй амьдралтай. Хичээл давтах зуураа тэд хоорондоо сайн гэгчэн танилцаж өдөр бүр уулзаж хичээлээ давтахаар бол. Маргааш өдөр болоход нөгөө бүдүүнээ Андрей дээр хоёр найзтайгаа хурч ирээд маратад дээрэмдүүлсэн 30 копейкныхоо оронд бүр 3 рубль олж өг хэмээн сүрдүүлдэ. Манай хүн мэдээж үгүй гэж хариулдаг ч энэ удаа зүгээр цохиулаад өнгөр. Марат Андрей хоёрын нөхөрлөл улам зударсаар байна. Марат найзаасаа англи хэл сурч байхад нөгөөх нь түүнээс гудамжны амьдралын зах суха сонсож бокс дээрэм гих мэтчлэнтэй танилцаж эхэлдэг. Энэ бол универсам бүлэглэлийн ахлагч Каши. Тэр удаа Маратыг дуудаж авчираад машинаа угалах гэж байна. Харин энэ хооронд Андрей Скандер төх 3 рубль олж чадаагүй улмаас хоёр найзт нь зодуулаад тавьчих. 3 рубль хаанаас олох нь мэдэхгүй байгаа хөөрхий хүү Маратад хандаж чи намайг универсамд оруулаад өгч. Тэгвэл би энэ өрнөөс гарах гээд байна гэж учирлан гоох боловч маратонд үгүй би чадахгүй гэж хариул. Тэгэхэр манай хүн универсамынхны цуглардаг газар дочоод тэдний томчуул болох Сима супер турбо 3 би бол маратын найз. Тэр намайг дуудсан юм а гэд бодлоо хэлчихдэг. А супер үнийг сонсож байсна хэрвээ чи надтай спаринг хийсний дараа хоёр хөл дээр зогсож үлдэж чадвал би чамайг бүлэгтээ авъя гэж хариулдаг. 3 минут мишок осныхоо төлөө Андрей универсам бүлэгт орж чадна. Сургууль дээр Марат нөгөө бүдүүнээ тандаж тэр одоо манай хүн болсон. Чи түүгээр оролдвол бид нэр оролдож байна гэсэн үг. Тиймээс бүдүү үгцгүүч ирээд эндээс алга болоо гэж сүрдүүлдэг. Тэгээ Андрейд манай хот бүхэлдээ том том бүлэглэлүүд хуваагдсан. Тэд хоорондоо байлдаж хэн хинээс илүү вэ гэдэг үзэж гар хөглийг нь хуглах бол энэ үхэн. Хамраасан цус гаруул зогсдоггүй аль дээр өнгөрч. Тэд нэг нэг алж байж санаа намардаг болсон үе хэмээн бяцхан нэвтэрхийтэл уншиж өгдөг. Зима Турбо хоёр бацаануудаа дагуулад Москва руу явцгаана. Андрей тэдэнтэй хамт явахын тулд зургийн аппаратан зард замын зартлал. Онц сурлагтан залуу маань замда Балто гэдэг хоч ав. Москвад буусан даруйд л манай залуучууд дээрэм танхаа хэрэг үлдчихэв. Балто нөгөө хэдийгэ дуурайж хүн дээрэмдэх гэж байгаа цагдаад баригчихдаг. Казан дээрэд манай хүн байцаалт өгч байна. Насан дүрэгийн хүүхдийн байцаагч Ирина Сергеевна түүний хэрэг үлдсэн сэтгэлийг асуухад нусга боцсон байцаагч ихчэд хамт кино үзэх үг хэмээн санал тавьдаг. Цагдаагийн газраас тэр хэнийгч барьж өгөхгүйгээр гарна. Нөгөөдүүлэн ч түүнийг яг л баатар шиг ухтаж авцгаадаг. Чатран ажиллагч One Expert.
Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт дараа амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 мянган төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг чийсэн түүнийгээ бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Болто үсэн хусуулж бусдаагаан адил болно. Өөрөө нөгөө байцаагч хүүхэнтэйгээ кино үзэх боловч кино зүгээр л нэг өсвөр насны хүүхдүүдэд зөв хүмүүжил олгох зорилготой нэвтрүүлэг баримтат кино маягийн зүйл байж таардаг. Үзүр дуусны дараа Ирина Сергеевна Андрейг тайзан дээр ураад ойлгосон зүйлээ ярьж өгөх хүсэл Болто гараад гүчгэн. Маратын хооронд найз охинтойгоо уулзаж хажуугаар нь кашетэ цуг гудамжинд гарч лөөврийн ажил хийгээ зогсож байна. Гэтэл Андрейгийн ээж тэр хавар явж байгаа тэдний хавханд орж нөгөө тоглоомонд нь бооцоо тавьж эхэлнэ. Марат үүнийг анзаарч нөгөө хэддээ манай хүн байгаа юм а гэх боловч нөгөө дүүл нь авч хэлэлцдэггүй. Найзынхаа ээжийг хамаг юм алдахыг харж чадахгүй Марат цагдаа нар ирж байна гэд орилцгоо. Бүгд тарж ийш тийшээгэн гүйх боловч найзынх нь ээж мөрөдө тоглоомонд булган малгайгаан сарын цалинтайгаан тавиад туучихсан байдаг. Цагдаа нар ирээгүй мэдсэн кашей Маратад шангын хүртэнэ. Болто гэртээ орж иртэл намайг цагдаагийн хошууч Илдар гэдэг нэг нөхөр сууж. Ээж нь түнд лөөрдүүлчихлаа гэж гомдол гаргасны дагуу ирсэн гэж тайлбарлав. Маргааш нь хошууч Болтог хэсэг дээрээ дуудаад жаахан хүнс аваад яв. Ээж чинь мөнгөгүй болчихсон. Ахын та хэдэд тусална гэж хэлээд манай өөний компьютер дээрээ тоглолт. Орой болж хүү явах болоход маргааш ах дээрээ дахиад хүрээд. Чамаар хийлгэх ганц хоёр ажил байна гэж хэл. Андрейг цагдаагийн газраар эргэлдээд байгааг дуулсан Марат түнд хандаж андаа. Чи юу л хийгээд яваад байна? Ямар ч үсэн хэний ч талар ам нээж болохгүй штэгээд зогсож байтал Маратын төрсөн ах. Вова Адидас зэрэгэ салагдаж ирнэ. Тэр Афганд байлдаж байгаад ирж байгаа бөгөөд Үнэрсам бүлгийн томчуудын нэг байсан гэдгээр алдартай. Адидас эрэнгүүтэл шууд Үнэрсамынхны цугларддаг бодволт ирж кашетэ уулц. Тэр шууд Андрейгийн ээжэс лоувердэж авсан мөнгөний талаар асуухад кашэ шууд л сэдвээ өөрчилж андаа чи нэг манай шин залуутай бокс тоглоод үзээч. Чадвар чинь хэвээр байноу харцгаая гэснээр тэд рингэн дээр гардаг. Жингийн хувьд Адидас нэлээд дутуу учраас ялагчихна. Эцгүй байх 2 жилийн хугацаанд нь гарсан өөрчлөлтүүд Вовод нэг их таалагдахгүй байгаа учраас санаа нэлдэг хэдэн өгтөн аваад шинэ бизнес эхлүүлдэг. Түүний санаа нь тэдний нутгаар дайр чөнгөрч байгаа машин болгоноос татвар авах. Шинэ бизнес сайнч биш, мууч биш гэхдээ баг багаар явж байна. Зарим нь төлнө, зарим нь зүхтэн, зарим нь бүр гарч ирээ зодол. Цагдаа нэр ирэхэд манай хэд хэдэн тийшээгээ тарж алга болцгоо. Ажлын өдөр дуусахад Adidas олсон мөнгөө тэнцүү хуваагаад Андрейд дээрээс нь 25 рубл нэмж өгдөг. Манай хүнч гэрте ирээд олсон мөнгөө номны завсар хатгалаад анхнаасаа л тэнд байсан мэтэр харагдулдаг. Гэсэн ч ээж нь энэ мөнгийг буруу гараар олсон мөнгө гэдгийг олоод мэдчихэн. Энэ өдрийн өрөө манай залуус дисконд орцгоо. Андрей Ирина Сергеевна дээр төхөж очиод бүтгэнд өрөх боловч өнөөх нь түн батгалцсан хариу өгдөг. Манай хүү гологцсондоо уурлаж өөрийнхөө хувьд сонирхолгүй үдшийг сонирхолтой болгохын тулд Искандер дээр төхөж очиод юу ч олоог байх нармаг нээж зодоо эхлүүлдэг. Цагдаа нар ирж зодолдож байсан хүмүүс сугтцгаана. Ирина Сергеевна харин Марат Болто айгуул гурвыг аваад заалны арын өрөөнд нуугдж үлддэг. Тэдэн дээр хошууч Илдар хурч ирээд Андрейг дагуулан гэрлүү наваад яв. Замдаа тэр Болтог нойлдруулж байгаа засран хүмүүжүүлэх зорилгоор шуудан хийсэн тоосоор хэдэд гусаад ав. Энэ хооронд Үнэрсан бүлгийн 2 бацаан Кирилл Ирлашнаар автобусн суух гэж байгаад 13 бүлгийн хүмүүс баригдчихд. Кирилл яг автобусндаа үлдэн харин Ирлаш зодуулаад үлддэг. Маргааш өглөө нь Марат Андрейгийн ээжийн булган малгайг худалдаж авахар дэлгүр дээр очив. Гэтэл худалдагч түүнийг хулгайш байна гэж тэрүүгээр нэг ойрлож гардаг. Амьсгаадчихсан зогсож байтал англи хэлний багштайгаа Марат тарах бөгөөд аргаан барсандаа манай хүн өөдөөс нь харж мэдлчгээд аргашаа хараад алхах тэр мөчөд хөөхий багшийнхаа малгайг шүүрээд зугтаачих. Тэгээд бүх найзуудаа Андрейгийн гэрч цуглуулж байгаа түүний ээж шүүрсэн малгаан бэлгэлчин тэр. Кирилл өөрийнхөө духыг шилээр зүсэж байна. Нөгөө хэд дээр хурч ирээд намайг өөр бүлгийнхэн ухаа алтал зохиж унахчгаад Эрлашиг аваад явсан гэд худлаа хэлчихдээ. Марат Эрлашиг хэр байгааг мэдэх гэж гэрт нэчин. Гэтэл имэн хаалгад тайлснаа найз чинь эмлэгт байгаа. Би яг тийшээ явах гэж байлаа гэж зогсож. Тэд нар бүгдээрээ эмлэг дээр найзыгаа ирэх гэж очих боловч хөөхий имэг сувлэгч дагуулад морг руу яваад орчихдээ. Эрлашиг муусан новшнууд өгтлэн зодчихсан болж таар. Нөгөө сахалтай цагта Болтото Моргтой таарснаа найзынхын зогцыг түн тааруулж чиний ирээдүйд одоогийн байдлаар нэг иймэрхүүл харагдаж байна да хэмээн сануулга өгдөг. Шүдийг шүдээр амиг амиар гэсэн хөл гудамжинд үйлчлдэг учраас бацаанууд найзынхаа өшөөг авахыг юу юунаас илүүтэйгээр хүснэ. Тэгээд Кириллэс хэн байсан аль бүлгийн та хоёрлоо дайрсан бэ гэж асуухад өнөөх нь айд сандарсандаа Разиэст бүлгийн нэг хүн байсан гэд тухлаа хашаа шаачдаг.
Маргааш өглөө болоход Марат Разиез техний цуглардаг газар ирснээ тэддэг өдөө цугтаа. Разиез! Чуш бани! Нөгөөдөл нь жараас нь хөөж манай хүн яг баригдаж авдгийн даван дээр найзууд нь ирж Разиез бүлгийнхнийг оттолсон ба. Зодтолтож дуусчихад манай хэд автуусанд ин гисэн тэгсэн гээд хоорондоо ингэдэн ярьц. Тэгээд дошин дөрөө ирээ цуглардаг бодуулт ороод иртэл тэдний ахлагч Кашэй Разиез бүлгийн томчуултай уулзаад сууж байна. Кирилийг дуудаж авчираад ганц хоёр юм асуугаад тэд худлаа шааж хоёр бүлгийг хагаралдуусныг олоод мэдчихдэг. Ирсэн зочид ч явж Кашэй Кириллийг дуудаж авчираад одоо ер хүн шиг бидэнд үнэнээ хэлэх цаг чинь ирсэн гэж хэл. Өнөөхөн ч яг юу болсон талаар үнээр нь бүх зүйлийг хэлээд үнэрсэн бүлгээс хөөгдөн. Хөөгдөхдөө зүгээр ч нэг хөөгдөхгүй хүн болгон зодуулж дээрээсээ нөлмүүлэн хэвдэн. Эрлашийн оршуулган дээр бацаанууд бүгд дээрээ ирсэн байна. Адидас найзуудаа тойрлон зогсоод Эрлашийг бид хизээч мартахгүй гэдэг тангараг өргөн. Балтуу хичээлээ тараад гэртээ ороод иртэл нөгөө цагта ээжтэй тэмрэлдэ тэмтж байдаг. Цагтаа жаах уу тэр гэрийн хамгийн том эрх хүнтэй эвээр ярилцаж харилцаа сайтай байх ирмэл Эрлаш найзыг нь яг ямар бүлгийн бурхны оронд илгээснэг хэлж өгдөг. Адидас ч энэ мэдээг сонсоод шууд хөдөлгөөгөөр 13-ийнхны бүлгийг тагнуулахар хүн явуул. Андре яагаад ч юм бэ Ирина сэргээ юмнаа гингэрт ирнэ. Тэнд байгаа хүмүүстээ ертөнцөг үзэг үзлээсэн болж маргалтан гэрээ эзний үдшилхийг өмөлөхгүй тул гараад үчигд. Сургууль дээр Андре нөгөө бүдүүнийг жаахан хөөхөд дээрлэж байгааг олж хараад тэсэлгүй очиод балбчихдаг. Тэгээ хичээлдээ ороод сууж байтал сургалтын менежер гаднаас орж ирсэн нь англи хэлний багшийн булган малгайг Марат шүүрчсэн байна гэж хэл. Андре шинэ бүхнийг чимээгүйхэн сонсож ээжийнхээ малгайг яг ямар гаралтай болохыг олж мэднэ. Хичээл тарж өд болоход Adidas Irlash-ийн өшөөг авах гээд бацаануудаа цуглуулчихсан. Маратыг чи гэрлөө очиод кастет аваад иртэгээд гүйлгэв. Өнөөхөн ч хар урдаараа гүйж очиод ахыхаа захиасыг авах гэж идэл аав найл хэдийн малгааны хэргийг нь мэдчихсэн Маратад алганы амт үзүүлж утсаар баглаж аваад машиндаа суулган өөр хот руу авч явах гэж идэл нөгөөтгч нь гараад хүчгэв. Кашэй Ирлашиг алсан 13 бүлгийн хүнтэй уулзаж ирээд Ирлаш өөрөө л амнаасаа болсон гэж. Та хэд одоо тарцгаа гэж хэлдэгч Адидас үнийг нь яавч эрх хүний ёсонд байж болохгүй зүйл гэж орилоод би л ганцаараа байсан ч явна гэд алхав. Нөгөөдөл нь ч найзынхаа өшөөг авахар түүний араас алхав. Энэ үйл явдал бол бараг л түүхэнд бичигдсэн бөгөөд одоо хүртэл касант ам дамжин яригддаг. Зодооны үеэр Адидас гуйндаа хатаастай модор хатгуулна. Андрей ч ухаан алдтлаа хэнийг нь цохиулна. Нөхцөл байдал эвгүйтэйд байж батал цагдаа нар ирснээр бүгд хідэн тишээгээ тарж алга болцоходг. Андрюха эмнэлгийн орон дээр ширнэ. Ирина Сергеевна түүний хажууд байх бөгөөд яагаад ч юм бэ тэр Балтог явахаас өмнө уурал дээр нь үнсчихдэг. Орносоо ариг гэж усад манай хүн үүдний сувлэгчдэр очиж Ирлашиг эхлэж чангаасан байдаг сургалтал өнөөх нь эмнэлэгт ирсэн болж таарна. Өөрсдөө өлийн даван дээр гэгчээр манай хүнч гараа зангидж очиод хөгийн бацааны 12 хавиргыг нүцгэн хөлөөрөө хуг дэвсэлдэг. Маргааш өглөө нь Марат эмнэлэг орж ахыгаа эргэх гэтэл гаднаас хамаагүй хүмүүс оруулахгүйгээд хаалгаадаг. Тэгэхэр Марат гадаа тамхилж ийсэн дадлагын оюутнуудын халаатыг дээрэмдэж аваад эмнэлэг рүү үсрээд орчихно. Ороо төд удаагүй байтал Андре зодуулсан 13-ийн бүлгийнхээ өшөөгөө авна гэд эмнэлгийн цонхыг хаг цохиод бас ороод байна. Марат Андре турбо хоёртой таарч ахыхаа байгаа газрыг мэдээд хагалгааны өрөөнөөс норкоз нь гараагүй Адидасыг насилкин дээр хөвтүүлж аваад төрхөн гар. Замаараа ганц хоёр нөхдөдтэй таардагч нөгөөдөл нэг их саад болж чаддаггүй. Гудамжинд гараад манай хэд Андрегийн ээж нь нүдэн дээр төргөний машин хулгаалan арэ гэж нөгөө гаруудаас мултардаг. Замдаа осолоогүй цагдаа нар төөгдөж машинтай мөргөлдөг шахдагч цуглардаг бодлолтой тэд эсэмэнд хөрч ирцгээд. Супер Андрег болсон бөхцөлд буруутхан дураараа хүн зодсон гэж шидгчэтэл Адидас ухаарж Балтаг өмөрч бүгдэрийн энэ явдлыг Универсамын бүх нийтийн хурал дээр авч хэлэлцнэ гэд өнгөрөөд. Андрег гэж нь буруу замаар будаа тэлэхгүй тул цэргийн сургуульд бүртгүүлнэ. Хүүч татгшин ганцаараа ороод ярилцлаганда зориу тэнцдэггүйч ээжтэй тэнцсэн гэд хэлчих. Универсам бүлгийн бүх нийтийн хурал олж байна. Вова Адидас бүлгийн толгойлогч Кашэйг Ирлашийн төлөө юу ч хийгээгүй. 13-ийнхнаас мөнгө авч амаа хамгисан гэж буруутгаад зохиод авна. Үүнээс нь болоод бүлэг дотор хагаралтаж эхэлдэгч Адидасын тал хүний илүүгээр тэднийг алд. Эргэж ирээд Адидас цуглардаг бодлоо бүрэн өөр мэдэлд авч Кашэйгийн сепиг эвдэж дотроос нь нилээд их хэмжээний мөнгө болон гар бүг олно. Энэ үйл явдлыг тэмдэглэн манай хүн бацаануудад дагуулад кино үзүүлдэг газарт очино. Тэнд боёвик триллер кино гарч байснаа гинт эротик үзүүлбэр гарч ирснээр манай залуус нэг нэгээрээ нойл орцгоодаг. Үзүүлбэр дуусны дараа Адидас иймэрхүү зүйлч үнэхээр ашигтай юм байна. Өөрсдийнхөө төшин дээр кино гаргадаг болчих дэжгүүл юм гэж хэлснээр манай хэд шинэ бизнесийн санаагаа ол. Тэгэд Марат эзнийг нь саатуулж байх хооронд Балтоо дотгошоо орж видео тоглоулагчийг нь хулгайлдаг. Энэ өдрийн өрөө Марат Андретэй зүг гэрт ночно. Гэтэл тэнд Илдар байж таарах бөгөөд эмлэг цодуусах хүү ухаангүй байна. Хэрв тэр хүл Андре шоронд явнаа гэж ээжд нь хэлдэг. Маратын аав хоёр хүүтэйгээ ярилцж байна. Марат Андрегийн ээжийн лөөрдүүлж алдсан булган малгайг эргүүлж өгөхийг хүсэндээ багшигаа сэксэрсэн гэдгээ аавдан хүлээн зөвшөрдөг. Гэхдээ тэр нарийн ширийн зүйлсийг ярилгүй үлдэнэ.
Энэ бүх үйл явдал ингээд дууслаа гэд байж байтал Андригийн ээж хүүгийнхээ сурлагын талаар багштай нуулснаар бүх зүйл оронгоор иргэд. Багш нь малгайгаан таних, ээж нь харин гүн шокнд орж стрессийн төвшин нь байж болох хэмжээнээсээ хэд дахин давчихдаг. Тэр гертэн ирээд хүүхдүүдийнхээ нүдэн дээр үсээ шатаа. Түргэн дууддаг чи эмч нар нь хөөрхөн эмэгтэй шар хатны полигон руу аваа явуулчихдаг. Адидас эмлэг дээр очиж Андрид зодуулсан хүүгийн талаар сургална. Тэр өөхгүй гэдгийг олж мэдээд нэлээд баяртайгаар гарч яваад Наташа гэдэг сувлэгчтэй танилцдаг. Үүний дараа Универсан бүлгийнхэн өөрсний кино театрт нээцгэн. Ирина Сергеевна Андрей хоёр уулзаж байна. Тэр түнд дүүгч нь удахгүй асрамжийн газар руу авчиж магадгүй гэж хэлдэг. Энэ талар Илдар олж мэдээд тэр хоёрыг харж хандна хэмээн амлана. Марат Айгуул хоёрын харилцаа хуурцдмал байна. Манай хүн 2-3 хоног сургаггүй алга болчиход ирж байгаа бөгөөд энэ оронд нь Айгуулыг нэг нөхөр хоргоогоод нилээд зовоосон байдаг. Марат үнийг мэдээд нөгөө хулгайч нар явж очин толийг нь хамартай цог хуухшаа. Үүний дараа Айгуул найз залуудаа талархаж тэдний дунд жижиг кэн оч үсэрснээр манай хосууд анхны үнсэлтэн хийдэг. Марат аавынхаа төрсөн өдрөөр найз охиноо миний оронд кино театрын касан дээр ажиллаад өгөөч хэмээн гуйдаг. Аавынх нь төрсөн өдрч болж бүх зүйл зүгээр л байдгаараа явж өтөл манай хийдин кино гаргадаг газар өөр нэг 100 айлын пистакод орж ирснээр турбог зөгж унгаагаад олсон мөнгөгийг нь видео тоглоулагчтай нь дээрэмчих. Айгуул зүгээр зогсож байгаад хэн нэгэн дээрэмдүүлдэг охин биш болохоор видео тоглоулагчнаасаа тас зуурсаар байгаа тэдний машинд хамт суучихдаг. 100 айлын гаруудын ахлагчийг жолтыг. Тэр айгуулд наа тоглоулагч чинь хулгаан тоглоулагч. Танаа хийдий гертэл бид нар чамайг яах чгүй. Чи тайван байж болно гэж амлалт. Ухаан алдтлаа зөхиүсэн турбаг Адидасын гэрт авчирна. Адидас шууд л жолт руу залхаж уулзах газраа дохроод гарч явах чийтэл найз зөхиндөө санаа зурсан Марат аавынхаа машины түлхүүрийг хулгайлчихсан. Аха би зүг явна гэд гараад ирдэг. Тохиролцоо хийх газраа манай хоёр ирнэ. Тэгтэл жолтыг хүмүүсийг бүгдийг нь цуглуулчихсан тохиролцоор ирсэн Адидас Марат хоёрыг хүмүүс ирээ зодуулж Адидасыг надаас уучлалтгүй. Үгүй бол дүүгий чинь чихийг таарна гэж сүрдүүлдэг. Юу ч болоогүй байхад өөр стакуудаас уучлалтгүй нэгдэг чи гудамжны өвлөөр хамгийн том доромжлол гоцогдох хэдий ч Адидас түүний хүссэн зүйлийг хэлдэг. Зөвлөн гарав сансандаа хүрсэн хэдий ч Маратын чихийг сэтлээд аавынх нь машиныг аваад авчихдаг. Буцаж ирээ жолт айгуулт юм ярих гэтэл нөгөө Маратад машиныхаа толийг хамартайгаа цог хог шаалгадаг Рома гэж залуу. Айгуул хүчинч гсэн додгор амтн сууж ахын тэр. Жолти өгсөн амлалтанда хүрч чадаагүй дэ харамсаж Ромаг үхтэлн балбаад бүлгээс өөч. Үүний ардуур Адидас бодуултаа хурч ирээд гар бууга аваад 100 айлынхны цуглардаг газар руу явна. Жолти болсон явдлалд өөрчлөлт гуйгаад үнэхээр миний буруу гэж хэлдэгч Адидас тэнд байсан бүх хүмүүсийг шархтуулаад Жолтиг буудаад алчихдаг. Марат хүнд байдалд орсон найз зөхнөө гэрт нь хүргэж өгнө. Айгуулын эцэг их энэ явдлыг намдаархаар шийдэж олон хүн энэ тухай мэдчихвэл түүний амьдрал дараа болохын нэмэр хэмээн үзэж цагдаа нарт юу ч хэлдэг. Адидас дүүдэд хандаж ганц хоёр юм зөвлөж байна. Чи найз зөхнөөгөө дахиж битгий харьц. Хэрвээ бацаанууд түүнийг хүчндүүлсэн гэж мэдчихвэл чамайг бүлгээс хөншөө хэмээн анхааралтай. Хошуу жил дараа хүчингийн хэргийн талаар судлаж байна. Тэр хүн амьны хэрэг гарсан нь хүчингийн хэрэгээс үүдэлтэй байж болзошгүй хэмээн сэжиглэж байгаа ч яг нотлож чадахгүй байгаа учраас тэр хавихныг бүгдийг нь сайн байна. Тэгээд Адидас гэж нөхрийг эрен суруулж эхэл хэмээн доод хэддэ тушаал буулгадаг. Марат найз зөхөн дээрээ ирсэн байна. Сэтгэл санаагаар дэмжиж хайртай гэдгийн бадлахын тулд тэр түүнийг бүжгэнд хамт явуцгаая хэмээн өрдөг. Энэ хооронд харин Адидас нөгөө эмч хүүхнээ эргүүлсээр л байна. Урт хойно нь гарч бүжгэнд хамт явъя л да гэж өдөржин гуйснээсээсд орой нэг юм зөвшөөрсөн хариу сонсдог. Андре энэ хооронд Илдар дээр ирж дүүг маань асрамжийн газар руу битгий явуулаад гэж гуйснаар тэд хамттай ээжийн сэтгцэн эмнэлгээс гарган гэрт нь авч ирдэг. Орой нь Илдар утсаар ярьж байгаад Адидасыг хайж байгаа талаараа Андрейд сонсогчдог. Андрей ч зүгээр байж чадахгүй диско болж байгаа газар руу гүйж очин Адидас танхааруул. Бүжиг болж байгаа газарт Марат Айгуул хоёрч байх бөгөөд турбод Айгуул таалагдахгүй байгаа учраас Айгуулыг хүшигэлүүлсэн гих цуу яраг таран хөөрхи охиныг нүүр хийх газаргүй болгоод хайчихдаг. Энэ өдрийн өөрөө Адидасын гэрч цагдаа нар нэгжлэг хийж байна. Харин Адидас нөгөө эмч хүүхнийдээ нүгдэж өглөө болтол гитар тоглож цагийг зугатай өнгөрүүлдэг. Маргааш өглөө Айгуул яа охиноо хичээлтэн хүргэж өгч байна. Орой ирж авна гэж хэлээд явах боловч Айгуул гертээ нууцаар буцаж очоод цонхороо үсэрчихдэг. Андре хөөрхи охины үхлийн тухай мэдээд Адидас тамгийн төрөнд хэл. Адидас харин дүүгээ сургуулаас нь тосч аваад оршуулгын газарт ирж хамт алп хааж байсан нөхрөө эргэдэг. Өөр бүлгийн хүн гэдгийг нь Марат сонсоод эндээс явцгаая гэх боловч ахын дүү. Танд хэн хаанаас гэдг нь хиндэж хамаагүй. Харин чиний хажууд хэн байна? Нуруугч нь хэн хамгаалж байна гэдгийг чухал гэдгийг ойлгов. Үүний дараа Адидас бараг л тасарсан дүүгэн гертэнд хүргэж Айгуулын талаар түүнд хэлдэгч Марат юу ч ойлгохгүй.
Вова орой нөгөө хүүхний дээр шүнийг өнгөрөх гэтэл Наташа өөдөөс нь гарч ирснээр цагдаа нар чамайг хүлээж байгаа гэхин тэр. Адидас ч дүүгийнхээ найз өхнийг өмөрч хэрэг хийсэн гэдгээр Наташад хэл. Тэгээ тэр хоёр цагдаа нараас сугтаж хотын захад байрлах Наташагийн эгчдөр очтол нөгөөдүүл нь оршуулгын ажилтай гэд байж байдаг. Гэрт нь ороод төд удалгүй Адидас өөрийн гараар хороосон жолтыг олж хардаг. Маргааш өглөөч болж оршуулгын ёслол болоход Наташа түүний хамаатан хин хороосныг олж мэднэ. Марат ч сургууль дээр айгуулын тохой олцсон зүгээр л түүнд энэ тухай хийсэн хөөг барьж аваад зодчихдаг. Адидас энэ хооронд хотоос явахдаа бэлдэж бүлгийнхээ ахлагчаар Зимаг үлдэн. Андрегийн ээж зах гараад гертэн эргэж ирж байна. Тэр өхнөө хаана орсноо санахгүй байгаа бөгөөд Андрес шуудхан бацаанууд дээр очиж тусламж гуйдаг. Тэгэд бас сагдагийн газарт очиж хайлах боловч ээжийн сэтгцэн имлэг рүү аваад явчих. Турбо Андрегийн дүүг олоод гертэн авчирч өгдөгч цагдаа нар дүүг нь асрамжийн газар руу аваад явчихдаг. Андрег ч гэсэн асрамжийн газар руу аваад явна гэх боловч манай хүн гараадгүй ч. Турбо удаа ахлагч осон болохоор хуурлаж байна. Тэр тэнд айгуулын талаар ярих бөгөөд Мара түүнтэй холбоотой байсан учраас бүлгээс Маратыг хөөнө. Мэдээ зүгөөч нэг яв гэд явуулчихгүй нь ойлгомжтой. Тэнд олж байгаа цодоо нэг комсомолын зохион байгуулагч Коничиг үед нөхөр ирж залгадаг. Комсомол гэдэг үг би дээр үес нэх ажил олгож хайж байгаагүйч юу юм бол доо гэ битүүхэн өөрөөсөө энэ гарч ирэх болохын дасугаад асуугаад байдаг гэсэн хэвгүй юу. Тэгээд хайгаад үзсэн чинь коммунистический союз молодежи гэж байгаа хэвгүй юу. Эндээс комиг нь аваад за эндээс болохоор союзэс болохоор соог нь аваад молодеж гэдэг үгээс моолыг авч байгаа хэвгүй юу. Тэгээд комсомол гэдэг үг гарч байгаа юм байна. Тэста. Энэ болохоор коммунист залуучуудын эвлэл гэсэн товчсон. За тэгэд Коничи ухаангүй хөвдөж байсан Маратыг ажил дээр авчирна. Тэр түнд энгийн ажил хийж мөнгө олж хүн шиг амьдрах гаргалгааг харуулад хошууч илдарт түүнийг хүлээлгэж өгдөг. Хошууч ч түүнтэй айгуулын тал ярилцаж хэрвээ чи надад тусалвал би түүний хэргийн жинхэнэ буруутан чамд авчирч өгё гэж хэлдэг. Энэ өдрийн өрөө Балтуу Марат дээр юм. Марат түнд маргаа цуглаан дээр битгий очороо гэж хэлснээр тэдний уулзалт дуусна. Маргааш өдөр болоход Марат Турбог тулаан дуу. Дөнгөж зодон эхлэмэгц цагдаа нар хурч ирээд тэдний бүгдийг нь баривчилдаг. Энэ үеэр Турбогийн биенээс шолтыг буудсан буу гинэд гарч ирэх бөгөөд Марат түүнийг ахыхаа төлөө хийсэн нь ойлгомжтой байдаг. Илдар Андред сайхан сэтгэл гаргаж тавьж явуулна. Манай хүн ч очих газаргүй учраас нөгөө бодвалтаа яваад иртэл Кашей хуучин нөхөдтэйгөө ирж гисэн манай хүнийг балбаж байснаа универсал бүлэг гэж одооноос байхгүй болсон гэж хэлдэг. Адидас дүүгээ гэрийнхээ гадаа хүлээж байна. Тэр Маратад мөнгө өгснө ахыгаа хувцыг аваад гэж хуухолоч манай хүн мөнгийг нүрлүүн шидээд хөгийн хулчгар амта. Хэрвээ чи тэр гайтай видео тоглуулагчийг хулгайлах санаа гаргаагүй бол айгүй л өнөөдөр амд байх байсан гэд гүүгээд явчихдаг. Явж явж ирсэн Маратад аав нь алганы амт үзүүлэх чийтэл тэдний хаалхыг комсор Коничив догсноор нөхцөл байдал 360 градус зэрэгэн. Тэр гартаа Маратад хайгилсан хүндэт жуух барьчихсан байх бөгөөд түүний гемт хэргийн бүлгийг устгах том хөв нэмэр оруулсан гэж хэлдэг. Аав нь саяхан болгож өгөх гэж байсан хүүгэн баяртайгаар төрн зогсон. Үүний Артур Андрей, Ирина Сергеевна дээр ирнэ. Гэтэл өнөөх нь дүүг нь хөдөлчихсөн үрчилж авна гэд байж байдаг. Андрейч баярлан би танад амьдрч болох уу гэтэл хэрвээ чи гэмт хэрэгтэн байха болно гэвэл болно гэснээр манай гурван шин амьдрал эхэлдэг. Илдар Наташа дээр ирж гсэн Адидасын талаар сурглаад сурж байна. Гэтэл хэргийн эзэн өөрөө гаднаас ороод ирнэ. Адидас түүнтэй ноцолдож байгаад Наташаг аваад гараа цугтаач. Мара чин амьдралаа эхлэж коммунист залуучуудын игнэнд нэгдэж цуглаанд ирсэн байна. Андрес тэнд Ирина Сергеевнатай зүг ирсэн байж тарах бөгөөд хурал тарсны дараа хоёр найз хуучнаа ярин зогсон. Марат болтой тандаж бидний мөрдөг байсан бацааны кодекс үнэн хэрэгтээ хайртай айгуулын юм хор очихсан штэ гэж хэлдэ. Андрей үүндэн дургуцж түүний гож ураар нь дууцнаар хоёр найз хоорондоо зодлоо. Төгөл төр хуурч бацаан хүчээр дутууж хэлсэн эцсийн дүндээ Маратыг нам дарж чаддаг. Наташа Адидас хоёр цугтаасаар л байна. Машин хулгайлж замдаа тед гардагч цагдаа теднийг зогсоод. Яг баригдаж балардгийн даван дээр Наташа сэргэлэн зангаа ашиглаж ахаа сая бидний ирсэн зам дээр том осол гарсан та мэдсэн үү гэж асууснаар цагдаа яваад. Дараагийн зовсолт дээр Адидас гэрлүүгэн залгаж юуны болж байгаа талаар асуутал аав нь хүүдээ санаан зовсондоо эгэтэл харагчгаагүй гэж ээж нь хэлдэг. Манай хүнч аав та санаан зовж эргэж очин салах хэс хийхээр шийдэн. Өнөөдөр түүний насны буур болж байгаа хэдийч хүүг нь алуурчин гэдгийг мэдсэн ойр дотныхон нь хинэнч ирээгүй байдаг. Тэнтхийн зөөгч Адидасыг танд цагдаа дуудлага өгнө. Манай хүн харин дахиад л зүхтах хэрэгтэй болдогч энэ удаа тэндээс гарч чаддаггүй.
Вова Адидас нуруунда муудуулж хайртай бүсгүнхийн гар дээр амьсгал ураана. Комсор Коничев Маратыг 0 дуудана. Тэнд айгуулыг хүчирхийлсэн Роман гарттан гавтай зогсож байдаг. Нүдэндээ дүүрэн нулимстай Марат Ромаг өгтөл нь балбарч сэтгэлийн онготой л үйлдэг. Энэ үеэр Андрей дүүгээ дагуулчихсан Ирина Сергеевнатай цуг ээжигэн эргэж байна. Тэгээд тэндээс гараа дүүдэн амттай юм авч өгөхөөр дэлгүр орж байгаа нөгөө видео тоглуулагчны эзэнтэй таарч. Өнөөхөн ч түүнийг хурдхан дарж аваад цагдаад өгчөв. Киноны төгсгөл хэсэгт хүүхдийн засран хүмүүжүүлэхэд найрал дууны ард төгөлдөр хуур тоглон суух Андрейг бидэнд харуулдаг. За ингээд л энэ удаагийн кино тайлбар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.